намын бүлэг хэд хэдэн хуулийн төслийн асуудлаар хурлдсан байна. Тухайлхын бол хөдөлмөрийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл. За хөдөлмөрийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөлд ажил олгогч талын эрхийг хэд хязгаарлсан, нэг талыг барьж амьдралд хэрэгжих боломжгүй заалтууд орсон гэж үзэж улсын хурлд гарчсан намын бүлэг завсарлага аваад байна. Хууль батлагдсанаар ажилтан ажил олгогч хамтдаа хөгжин бүтээмж нэмэгдэж ингэснээр хөдөлмөрийн маргаан багасах ёстой. Гэтэл удирдлын чанартай ажилтны гэрээг хугацаагүй байгуулах, мөн ажилгүй сул зогсох үед ажил олгогч хөдөлмөрийн үлсний доод хэмжээгээр цалинг олох нь уул уурхайд буюу гэрээсээ хол уртын ээлжээр ажилтдаг хүмүүсийг 14 хоног ажиллуулж мөн тооны өдөр амраах, ажилтнаас барьцаа хөрөнгө авахыг хориглох, ажлаа салах үед 4 сарын тэтгэмж олох нь гэх зэрэг нэлээд хідэн залт байна. Энэ нь шинээр бизнесээ эхэлж хөл дээрээ зогсоогүй компаниудад хүндрэл үүсгэн, ажилтан ажил олгогчийн эрх тэнцвэртэй байх өнөөгийн нийгэмд зохицуулсан хууль батлах ёстой. Хуулийн өмнө төр хувийн өвчил гэлтгүй тэгш байх зарчим алдагдахгүй байх ёстой гэсэн байр суурийг илэрхийлэв. За тэгвэл хөдөлмөрийн тухай хуулийн